Үндэсний Кибр айлгүй эдлийн индексээр Монгол улс 126-д за 18.8 оны хүрээнд нэн өндөр эрсдэлтэй улсын донд орчихсон явж байгаа. За батлан хамгаалах яамны Кибр айлгүй эдл банк ажилгүй эдл гадаадлын банк ороод танилцсад батлан хамгаалах яамны салбарын айлгүй эдлийн тоног төхөөрөмж лицензийн төлбөр 23 оны 1 сард дууссан шийдвэрлж өгөөч гэсэн хүсэлт тавьсан. За энэ дээр бол манай банкны ороо ажиллаж байгаа. Гэтэл 25 оны төсөв дээр энэ асуудлаа тусгаагүй орж ирсэн байна. Энэ асуудлыг хэрхэн яаж тусгаж оруулж ирэх вэ гэдэг нэг асуултыг асууя. Одоо шийдвэрлэх арга зам нь юу вэ? Төсөвдөө тусгаагүй, гэхдээ энийг шийдвэрлж өгөөч гэдэг. За хоёрдугаар төсвийн төслийн 1-р авсралтах 25 оны төсвөөр хэрэгжүүлэх хөтөлбөрийн үр дүн чанарын тоо хэмжээний үзүүлэлт дээр батлан хамгаалах сайдын хөрөнгө үр дүн хэсэг ганцхан заалттай байгаа. Энэ өөрөвлөөр 27-гийн 1-р заалт. Засгийн газрын 24-28 оны үйл ажиллагааны хэрэгжилтийг 50% хөргөнө гэд болчихсон. Айгүй ерөнхий заалт байна. Энэ дараа нь өөрөө аудитын газар ажлын чанар үр дүн хяналтсах аргагүй яаж хэмжих юм бэ? Энэ ерөнхий ажлууд орсон байна. Энийг бид нар одоо төсвийн тухай хуульд санал оруулж засах ёстой юм шүү. За хоёрдугаарт яг энэтэй уялдуулаад сангийн сайдаас бас нэг асуулт асуумаар байна. Монгол улсын төсвийн гүйцэтгэлүүдийг төсвийн зарцуулалтаар нь дүгнээд байна. Ерөнхийдөө ингээ харахаар гарсан зарцуулалт тавигдсан төсөвт нь гүйцэтгэл нь 70 юм уу 60% байхад төсвийн зарцуулалт нь 100 тэрбум гэж заагаа 100 тэрбум гарсан бол 100% гүйцэтгэлтэй гэж дүгнэдэг нэг нийтлэг шин чанар ажиглагдаад байгаа. Энийг хизээ яаж засаж залруулах вэ? За аудитын газрын дүгнэлтэнд нь өөрөө аудит хийж байгаа газрууд нь материалаа дутуу өгснөөс болоод аудитын дүгнэлтийг бүрэн гаргах болцоогүй гэсэн төслүүд байгаа. Гэтэл тэрэн дээр нь дараа жилийн төсөвт нь дахиад нэмэлт төсөвт тусгагтаад яваад байгаа. Тэрийг одоо ямар үр дүнгээр нь хэмжиж төсвийг нэмж өгөөд байгаа юм бэ гэдэг асуултыг асууя. За баярлалаа. За амрах шиний асуултанд хариулъя. Би юм зөксөд. Гэр 25 оны төсөв төлөвлөгөөн дээр бас зорилт төвшин 50% тавьсан байна. Ганцхан хэмжих үзүүлэлт ганцхан асуултаар тавьсан байж. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт батлан хамгаалах салбартай холбоотой үндсэндээ 10 зорилт орсон байгаа. Маш тодорхой. Тэгэхээр 10 зорилттой л одоо бид хэрэгжүүлэх нөлөө ажиллана. Одоо тогтвортой хөвтөө хэмжтэй төсөв одоо Монгол эрд зэрэг одоо мөн гадаад одоо инкиг сахиулах ажиллагаанд оролцох барих гэж одоо эх орон зүйлийг төлөвшүүлэх гэсэн одоо ерөнхийдөө нэг тийм. За энэ дотроос одоо гол анхаарах юм бол биднээс үндэсний одоо энэ сөрөн төсвөрлөх чадвархийг бэхжүүлэх. Энд бол зайлшгүй бас онцгой анхаарч ажиллах ёстой. Ингээд энэ тавьсан зорилтуудаа хэрэгжүүлэхэд хуваарлагдж байгаа төсөв маань урд өмнөх жилүүдтэй харьцуулах юм бол харьцангуй бас нэмэгдсэн. Одоо сангийн амныхандаа бас баярлж байгаа. А гэхдээ яг бидний өмнө тавьсан зорилтыг хэрэгжүүлэхэд бол түрүүн биелсэн. Одоо 100% гэж үзэх юм бол дөнгөж 5% нь хэрэгжүүлэх хэмжээний одоо төсөл одоо бид хуваарлагдж байгаа төсөвдэр. Тийм болохоор одоо бас л одоо юу гэдэг юм өмнө тавьсан зорилтыг хэрэгжүүлэхэд одоо хангалттай хэмжээний төсөв санхүү бидэнд байхгүй байгаа. Хэдийгээр одоо урд өмнөхтэй харьцуулахад урд өмнөх жилүүдтэй асуудал нэмэгдэж байгаа ч гэсэн. Түүний нэг нь одоо таны сая одоо хэлж байгаа тэр Кибр одоо манай зэрэг байдаг салбар. За энд одоо шаарлалтаа одоо сашиглаж байгаа програм хангамжуудын лицензийн төлбөр гэдэг асуудлыг бид нар бас шийдэж чадаагүй л явчих. Шийдэх маш олон асуудлууд байгаа. Шийдэх олон асуудлаас тодорхой хэмжээ шийдэл явж байна. Хугацаа зэрэг албаа гэжтэй чинь одоо хүнжил, гудас, тэгээл нэг хүнжлийн даавуу дэвсэ, бүтээлэг, шүүгээ зэрэг одоо асуудал урд шийдэж чадаагүй байсан бол одоо сангийн амтаа ярьж аж одоо бид нэр өөр зардлаас зориултыг нь өөрчилчихөж одоо энэ жил шийдсэн. За өнөөдөр цэргийн ангийн захирагч нар одоо үндсэндээ унжаага машин байхгүй байна. 1985 онд үйлдвэрлэгдсэн герман машинтай эсвэл одоо 2000 оны ихэр үйлдвэрлэгдсэн УАЗ 469-ийн машинтай өөр одоо явдаг машин байхгүй болсон. Цэргийн ангийн захирагч нар өвнийхөө тодорхой үед одоо шийдэх гэдэг одоо оролдож байгаа. Барилга байшингийн тухайд бас түрүүн би бас ярилээ.
ерөөсөө ихэнх байшингууд одоо ашиглалтын хугацаа дууссан юм одоо байшингуудтай болсон. Бөө одоо борошор ордог дээврийн цорхоо онгорхоо. Нэг иймэрхүү байдалтай байгаа. Үүнийх нь тодорхой үе одоо их зас руу тодорхой бүгдийн нь биш тодорхой үе шийдэх гээ мөнгө тавьсан. Иймэрхүү байдлаар одоо нэн тулгумдсан асуудлуудаасаа эхлээд ингээд бүгдийн нь биш тодорхой үе шийдэх гээд ингээд урд жилтэй харьцуулах харьцсангүй ахиж мөнгө тавигдсан ч гэсэн хөрөлцөхгүй байгаа юм аа. Энийг та бүхэн маш ойлгосоо. Тийм болохоор одоо манай гадаад бодлого аюулгүй байдлын байнгын ороо цахим бодлогын байнгын орооных юм бас манай кибер зэргийнхэнтэй бас танилцсан үйл ажиллагаатай танилцсан юм байна лээ. Тэгээ энэ үед бас асуудал яригдсан юм байна лээ. Бас тэгээд энийг одоо шийдэх одоо шийдлээ бол төсвийн ажлын хэсэг байнгын ороо бас анхаарал даваад өгөөсөө л гэж одоо та бүхдээс одоо хүсье та. За сангийн сайд жахлын сайд нэмж хараалээ. За анар гүшүүний асуултанд нэмж хариулъя. Анар гүшүүн хөрөнгө оруулалтын гүйцэтгэлийн санхүүжилт ямар процессор явуудаг вэ? За энэ дээр одоо урд нь гарч байгаа асуудлууд байна гэж байна. За энэ талаар тодруулж мэдээл өгье. За төсөв хөрөнгө оруулалтын дээр төсвийн захиалагч, гүйцэтгэгч комп ажхуй нэгж, за ингээд төрийн сан гэсэн ийм гурван харилцаанд орж төсвийн одоо бүрэлдэхүүн хэсэг байдаг. За ингээд захиалагч яам нь одоо жишээ нь босрлын яам сургууль захиаллаа гэхэд гүйцэтгэж компанид гэрээгээ хийгээд за ингээд жилийн гүйцэтгэлийн явцад гүйцэтгэлийн тайлангийн аваад за тэрийг нь одоо баталгаажуулаад за энэ дүнтэй мөнгөнд таарсан ажил хийсэн байна. За энэ мөнгийг нь өгөө олгоё гэд энийгээ баталгаажуулаад үндсэндээ таны хийсэнсээ аудитыг хийлүүлээд төрийн санд хэрүүлдэг. За тэрнийхэн дагуу төрийн сан одоо бичгээрмтө бүртлийн үзээд санхүүжилтэд хийгээд явдсан байна. За харин үнийн одоо нэмэгдэл болон жоохон сайд минутыг нэмээд өгье. За тэр үнийн өсөлт гэж одоо зөв сүүлийн жилдүүдэд маш огцом яригдчих байгаа. За энэ дөр одоо хоёр үндсэн шалтгаан байна. За нэгдүгээр нь яхахгүй сая энэ ковидын үед дэлхийн нийтрийн үнийн өсөлтөнд одоо нэрвэгдлээ. За энтэй холбоотой одоо зайлшгүй одоо нэмэгдэх асуудлууд гарч ирсэн. За хоёр дахь асуудал хамгийн том одоо дутагдaltaй асуудал болвол одоо энэ төсөвт бэлтгэл ажил нь дутуу хангагдсан. Өөрөөрлөл хуучин зураг төсөвтөө эсвэл зураг төсөв нь хийгдээгүй, тэнцвэн хийгдээгүй, магадлангаар ороогүй ийм одоо төслүүд ордог байснаас болж за ингээд гүйцэтгэлийн явцад одоо үнийн өсөлтүүд нь гарч ирдэг. Энэ байдлыг бол одоо хуулиар бүрэн зогсоосон байгаа. За энэ дотор бол одоо бүр нэг ийм хатуу залт байгаа. Магдлан хийгдсэн төсөв сүүлийн 2 жилийн хугацаанд хийсэн байх хэвээр. Өөрөөр хэлбэл одоо энэ 24 оны 9 сарын 1-нд өргөн баригдаж байгаа бүх төслүүд одоо 22 оны 9 сарын 1-нээс хойш хийгдсэн магдлантай байх хэвээр. А энэс өмнө бол цаад тусгаж шалтан сайт хариултаа нэмэж өгье. Тусгаж болохгүй ийм залттай. За тийм учраас энийг одоо засгийн газар дээрч тэр улсын хурал дээрч тэр төсвийг одоо хэлцэж батлах одоо онцгой анхаарна гэж ингэж одоо бид үзэж байгаа. За тэгэд энэ үнийн өсөлт энэ магадлан хийдэг ерөөсөө ирэх бүхий ерөөсөө гурван институц байдаг. Барилгын яамны дэрэд барилгын хөгжлийн төв, зам тээврийн яамны дэрэд зам тээврийн хөгжлийн төв, эрчим хүчний яамны дэрэд эрчим хүчний хөгжлийн төвгээд ингээд төрийн албан агч нар биш одоо тусгай зөвшөөрөл бүхий экспертүүд тэнд суугаад энэ магадлан харат бус байдлаар хийдэг юм байна. Эндээс ерөөсө төрийн албан агч нар болон төрийн захиргааны байгууллагууд ерөөсө огт оролцдоггүй. Тэндээс магадлан ирсэн тэгэл захиалагч яам нь одоо энэ үнийн өсөлтийг хийхгүй бол энэ төсөл одоо зогсох ийм эрсдэлт орлоо гэдэг ийм үндслэлээр за мөн одоо төсвийн хуулийн дагуу бус залтуудын дагуу орох хэсэг нь бол ингээд шийдэгдэж явдаг. За мөн одоо сүүлийн жилүүдэд бол бид нар нэг давхар нэг шат нэмсэн нь бол аудит ерөнхий газар өгч давхар одоо аудит болж байгаа ийм процессор бид одоо баталгаажуулж явж байгаа гэсэн үг. За тийм учраас цаашдаа одоо энэ дутагдлыг арилгах бол хамгийн гол зүйл бол ерөөсөө хуулиар дагах. Өөрөөр хэлбэл сүүлийн 2 жил хийгдсэн магадлантай одоо зураг төсөлтөө ийм л зүйлүүдийг төсөвт тусгаж явах нь цаашдаа одоо энэ эрсдлийг хаана гэж үзэж байгаа. За. За болгомогш асуулт асууя.